За, манай хамтлаг Хэнцэнд бол багш мэргэжилтэй байж байна. Бөмбөрчин нэмсрүү маань бол хөгжмийн зохиолч, төгөлдөр хуурч мэргэжилтэй. За, бид хоёр бол мэргэжилгүй. Алаад өгсөн үү? Тэгсэн баха. Just do how you play. Well, I'm in love with you. I just knew how you feel now. Итгэлгүй байгаа юм уу лөө? Таалагдсан, ямар ч гэсэн хүмүүст маань таалсан юм. Гүйцэтгэл хэрвээ. Гайгүй, зүгээр. Дажгүй, дажгүй болсон. Тоглолт бол дажгүй. За. Дажгүй, дажгүй, тий. Дажгүй юм байна. Шүүгчэд. Зүгээр. Танаа үеийнхэн яг ийм нэг гурав байт юм нэг. Ийм гоё тоглож байгаа алаачлаа та нар. Тийм биз дээ? Тэгэлгүй яах вэ? Oh yeah. Өө, юм байхгүй юу? Дандаа өөрийнхөө зохиосон, өөрийнхоороо өөрийн гэсэн нүүр царайгаараа яваасаа л гэдгийг би та бүхнээс хүсэж байна. Yeah. Oh yeah. Тэнцлээ. Та нар надад маш таалагдлаа. Тэнцтэй. Танай хамтлагийн үн төв бол танай дуучны хоолой шүү. Тэнцсэн. Дөрөв тэнцсэн. Тайзан дээр гарахын өмнө юу гэж бодож байсан? Бутаандаа л гэж бодож байсан. Rocket Bay тийм одоо амьд хөгжмийн хамтлагийн тал дээр тийм шүүн нэг юм одоо. За, хатуу зал дээрээ бол Rocket Base Choco хараа хатуу гэхэд. Тийм л баг. Чоко. Арай нарийн шүү. Финалд бол гараад ирнэ үстэй. 100 сая төрнө үстэй. Түмний урд. Бүгд итгэлтэй байгаа үстэй. За, 100 саяг аваад юу хийх вэ? 100 саяг аваад шууд уран бүтээлтэй хандна. Одоо эн чинь амар үнэтэй шүү дээ. Нэг телевизээр клип цацуулахад мөнгө, тэ, дуу бичүүлэхэд мөнгө, ер нь бүх юм мөнгөн дээр хөдөлж байна. Тэгээ ялангуяа юм рок тоглодог хамтлаг болол ер нь бол тэрэн дээр мөнгөний тал дээр маш их асуудалтай байдаг. Энэ бор зүрхээрээ л явдаг да бид нар. Хоол нь айгүй гоё. Хамаа бол одоо эн чинь өөрсдөө зохиож байгаа байхгүй. Өөрсдөө зохиодогч айгүй баг. Тий. Тэр л бүтээлч байхгүй. Одоо болохоор чи Бүтээл. хамтлагч дандаа л нэг юм тоглодог л. Ээ, яг тий.